Цагаан нөө та бүхний өдрийн мэнд төргий. Өнгөрсөн ижил дээр амлсан ёсороо өнөөдөр Parts of Speech буюу үгсийн аймгийн тухай хичээлийг орох гэж байна. За тэгэхээр англи хэлний үгсийн аймагт нэгдүгürt noun буюу жинхэнэ нэр үг, pronoun буюу төлөвний үг, adjective буюу тэмдэг нэр үг, verb буюу үйл үг, adverb буюу үйл хавсрал бас тайвар үг гэж нэрлэгдэв. Preposition буюу өгтөр үг, conjunction буюу холбох үг, сүүлийнх нь interjection буюу аялаг үг зэрэгээс бүрддэг байна. Хамгийн ихнийх нь noun. Энэ нь person, place, thing or idea буюу хүн, юмс үзэгдэл, газар, орон, idea, санаа бодлын тухай үгсийг нэрлэдэг үг байна. Монгол хэлээр бол хин, юу гэдэг асуултанд хариулагддаг үгсийг ерөнхийд нь жинхэнэ нэр үг гэдэг. Тэдгээр нь proper буюу оноосон, common буюу юрийн, тэр дотроо concrete буюу бодит, abstract буюу хийсвэр, collective буюу хам гэсэн бүлгүүдтэй. Жишээлбэл Улаанбаатар, Nora зэрэг нь оноосон нэр бахан, dog, apple, phone зэрэг нь concrete noun бахан, love, beauty зэрэг нь хийсвэр, abstract noun бахан, family, team гэдэг нь collective noun байна. Дараагийнх нь pronoun буюу төлөвний үг. Энэ нь нэр үгийг олон дахин давтаж хэрэглэхээс сэргийлдэг үгс байгаа. Жишээлбэл би, чи, та, танар, бид, тэд, тэр, эрэгтэй хүмүүс, тэр, эмэгтэй хүмүүс, тэр, it гэдэг нь амгүй зүйлийг болон амьдтыг бас төлөвлөдөг үг байна. Жишээлбэл I know this movie. Би энэ киног мэднэ. We learn Japanese. Бид япон хэл сурдаг, сурч байгаа. He wears face masks. Тэр маск зүтгэе гэж. Object pronouns гэдэг нь SVO бүтцийн object хэсэгт ордог үгнүүд байна. Тэгээ Монгол хэлэнд тэр нь намайг надад, чамайг чамд, та нарыг та нарт, биднийг бидэнд, тэднийг тэдэнд, түүнийг түүнд гих зэрэг утгыг илэрхийлдэг байна. Жишээ авч үзье. Tell me what you want to eat. Юу идмээр байгаагаа надад хэлээчээ гэж байна. Надад гэж орсон байна. Дараа нь they advised us to be more hygienic in order to avoid the deadly coronavirus. Өвхлийн аюултай коронавирусаас сэргийлэхийн тулд бидний илүү хувийн ариун цэвэр сахихыг бидэнд зөвлөсөн. Гэж. Дараагийнх нь I help him with learning new things. Би түүнд тэр эрэгтэйд шинэ зүйл сурахт нь тусалдаг гэж. За дараагийнх нь adjective буюу тэмдэг нэр байна. Энэ нь нэр үг болон төлөвний үгийг дүрсэлж нэмэлт мэдээллүүдийг өгөхөд тусалдаг үгнүүд байна. Монголоор бол ерөнхийдөө ямар гэдэг асуултанд хариулагддаг. Ямар хэмжээтэй, ямар өнгөтэй гэх мэтэр. Тэгээд тэр нь determiner буюу одоо тодорхойлогч үг, opinion буюу үзэл бодол, гой сайхан гэдэг илэрхийлдэг үгнүүд, химжээ заасан үг, шин хуучныг илэрхийлсэн үг, хэлбэрийг заасан үгнүүд, color буюу өнгө заасан үг, pattern буюу хэгийн заасан үг байна, origin буюу гарал үүслийн заасан үг, дараа нь материал, ямар материалтай, дараа нь юунд хэрэглэдэг буюу зорилгын заасан үгнүүдээс бүрднэ гэж байна. Жишээлбэл a гэдэг нэг тоог зааж байгаа, beautiful гэдэг нь гой сайхан гэсэн үг байна. Large гэхээр том хэмжээтэй гэсэн үг байна. New шин, round дугуй хэлбэртэй, white цагаан өнгөтэй, striped судалтай, Mongolian Монголоос одоо гаралтай байна. Wool материал нь бахан, ноосон гэж байна. Swimming усан цэлхэ зориулалттай байх нэ. Тэгээд энэ тэмдэг нэрүүдийнхээ араас нэр үгийн хамгийн сүүл нь бичиж өгнө. Одоо ийм үгнүүд олноор нэг үгэлбэрт орох юм бол ямар дараалалтай байх ёстой вэ гэхээр яг энэ бичигдсэн дараалалаар байна.
За одоо энэ урд авсан жишээ үгнүүд нэг өгүүлбэрт яг ийм дарааллаараа орж болно гэсэн үг ардаасаа нэр үг аваад түүнийг тодтогсон тэмдэг нэрүүд болж болно гэсэн үг. Жишээлбэл энэ тэмдэг нэрүүдийн араас нэг ширхэг нэр үг бичих юм бол ингээд зөв дарааллалтай тэмдэг нэрүүд бүхий нэр үг болох нэ. Жишээлбэл cap буюу малгай гэдэг үгийг бичээд уншиж үзье. A beautiful, large, new, round, white, striped Mongolian wool swimming cap. Гэх юм бол нэг ширхэг гоё, том хэмжээтэй шинэ, дугуй хэлбэртэй, цагаан өнгөтэй, судалтай Монголын ноосон усан сэлэлтийн малгай гэсэн хэлбэр болох нэ. За тэгээд энэ дарааллаар орох ёстой гэж хэлсэн тийм үү? Тэр нь ямар дарааллал юм бэ гэхээр easy to change буюу хувирахад амархан, гоё сайхан гэдэг үг нь хин нэгний үед одоо энэ малгай муухай байх юм бол энд beautiful биш, awful ч юм уу тийм үгнүүд ороод ингээд солигдох боломжтой байдлаараа хамгийн доор нь энэ материал, гарал үүсэл зэрэг хувирахад хэцүү зүйлс нь доошоо ордог гэсэн үг. За дараагийнх нь үйл үг. Үйл үг та бүгдийн мэдж байгаачлан ямар нэг үйл хөдлөл буюу төлөв байдлыг заадаг. Жишээлбэл we took the test yesterday. Took гэдэг нь үндсэн үйл үг нөхөн бид өчигдөр шалгалт өгсөн. She likes to dance. Тэр бүжиглэх дуртай. Main verb буюу гол үйл үг нь бичигдэж байна. I know this guy. Би энэ залууг мэдэх юм байна. Мэдэх гэдэг нь үндсэн үйл үг байна. Дараа нь I always watch movies alone. Би үргэлж ганцаараа кино үздэг. Үздэг гэдэг нь үндсэн үйл үг ахны. За энэ талд болохоор auxiliary verbs буюу helping verbs тослох үйл үгнүүд ахны. Энэ нь энэ харлуулсан to be үйл үгүүд am, is, are, was, were гэх мэт үгнүүд тэгээд do, did гэх мэт үгсээ байгуулсан жишээнүүдийг энд бичсэн байна. I am writing a book. Энэ бичих гэсэн үндсэн үйл үгэ дэмжиж байгаа туслах үйл үгээр орсон байна. Do you like chocolate? Can you help me? Did you eat my cake yesterday? I will visit Paris next year. You are watching my video. Дараагийнх нь adverb. Үүнийг монголоор үйл хавсрал буюу дайвар үг гэж бас нэрлэдэг. Энэ нь үйл үгийг тэмдэг нэрийг эсвэл өөр нэг үйл хавсралыг өрсөлдөхөд ашиглагддаг а гэж байна. Ерөнхийдөө бол хэрхэн, яаж, хаана, хизээ, хэрэг, ямар хэмжээгээр, ямар давтамжтайгаар гих зэрэг мэдээллүүдийг өгдөг үгнүүд байна. Нэг жишээлбэл болгоомж тойгоор, нууцаар, аяархан, амархан, сайн, удаанаар гих мэт LY төсөлтэй үгнүүд байна. Дараа нь энэ байршил заасан дээр гадаадд хоол тийм юмн дээр гих мэт үгсийг жишээ болгож оруулсан байна. Дараа нь хизээ гэдэг тариулагдах үгнүүд байна. Чөгдөр удахгүй маргааш хараахан аль хэдийн гих мэт үгнүүд байна. Дараа нь ямар хэмжээгээр гэсэн юм нэлээд хэмжээгээр хэтэрхий хэмжээгээр маш их rather хайрцангу баргал бүхэлдээ хангалттай гих мэт үгнүүд байна. Дараа нь давтамж заасан үргэлж заримдаа хаяа хизэж үгүй гих мэт үгнүүд энд байна. Дараа нь preposition буюу өгтөр үг. Энэ нь ерөнхийдөө цаг хугацаа, газар орон болон байрлалын тухай мэдээллүүдийг өгдөг. Жишээлбэл энд харагдаж байгаачлан in, on, at, below, in front of, during, before гих мэт үгнүүд байна. Өглөөд, зуны цагт, яг одоо, нэг минутын дотор, тэнд, энд, үүнээс өмнө, түүний дараа, үүний урд гих мэт үгсийг өгтөр үг гинэ. Дараагийнх нь conjunctions буюу холбох үгнүүд байна. Энэ нь үгнүүдийг бас өгүүлбэрүүдийг холбодог. Жишээлбэл for буюу учир шалтгаан заасан холбоос үг, and буюу хоёр болон түүнээс дээш үгэлбэрүүдийг холбодог үг,
nor буюу and not бас ингээгүй бас тэгээгүй гэсэн утгаар илэрхийлэгддэг. But гэсэн хэдийч гэдэг утгаар хоёр үйлбэрийг холбогддог. Or гэдэг нь аль нэгийг нэг гэдэг утгаар холбогддог. Yet гэдэг нь гэхдээ гэдэг утгаар холбогддог. So гэдэг нь тэгээд түүний дараа гэх мэтэр холбогддог. Энэ үгнүүдийг coordinating буюу зэрэгцүүлэх холбох үгнүүд гэж нэрлэдэг. Цээжлэхдээ энэ урд хамгийн ихний үсгүүдийг нийлүүлээд fanboys гэдэг үг үсгээд амархан цээжлэдгээ. Амун subordinating conjunctions буюу өксрүүлэн холбох үсгээд ийм үс байдаг. Нэмээд correlative conjunctions ингээд хоёр хоёроороо ордог холбоос үгнүүд байна. Нэг бүрчлэн тайлбарлахад цаг хангалтгүй учраас дараа өөр хичлэхээр тусад нь хичээл оруулах болно. Дараагийнх нь interjections буюу аялга үг байна. Энэ нь хин нэгний сэтгэл хөдлөл эмоциг илэрхийлэхэд тусалдаг. Жишээлбэл oops, I did it again. Ямар нэг юм accidentally санамсаргүй болсон бол oops, оо би дахиад ингэчлээ. Shh, I can't hear what she's saying. Би түүний юу хэлж байгааг сонсохгүй байна гэсэн үг ахна. Ooh, there is a fly in my tea. Миний цайн дотор ялаа байна. Дургуутлыг илэрхийлдэг үг байна. Well, so George got the job. Тэгэхээр George ажилд орсон гэсэн үг үү? Тэр ажилд орсон гэсэн үг үү? Oh, how wonderful. Гайхширлыг илэрхийлсэн үг байна. Meh, there is nothing great about it. Ямар ч тийм шин сонин өөрчлөлт алгаа гэдгийг харуулдаг аялга үг байна. Сүүлийнх нь a 9-layer wedding cake. Улала. 9 давхар хөрмийн бэлүү. Улала. За ингээд бид нийт 8 үгсийн амгийг үзэж дууслаа. Noun буюу жинхэнэ нэр үг хин юу гэдэг асуултанд хариулагддаг. Pronoun буюу би, чи, та, надад, намайг, танд, таныг гэсэн үгнүүд. Adjective буюу дээрх хоёрыг өөрчлөхөд тусалдаг үгнүүд. Үйл хөдлөл, төлөв байдлыг заасан үг. Үйл хавсарлал буюу үйл үг, тэмдэг нэр, үйл хавсарлаа бас төрсөлтэй үгнүүд. Өгтгөр үгнүүд. За хоёр болон түүнээс дээш үйлдэлүүдийг холбогдог conjunctions. Тэгээс сэтгэл хөдлөлөө илэрхийлэхэд ашигладаг аялга үг зэргийг үзэж туслаа. Тэгэхээр you've just learned all the 8 parts of speech. Ooh la la. За өнөөдрийн хичээл энэ төрөд дуусч байна. Анхаарал хандуулсан баярлалаа. Асуух зүйлээ коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. Бас энэ бичлэгийг лайк хийж манай сувгт subscribe дараарай. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.